Тайван улсад баригдсан өвөрмөц сүм нь усан цэнхэр өнгөтэй шилэн сүмийн барилга юм. Энэхүү өндөр өсгийтэн барилга 16.7 метр өндөр, 10.9 метр өргөн юм. Энэхүү өндөр өсгийт хэлбэртэй сүмийг 2 сарын турш 686 мянган долларын зардалаар барьсан хэмээн BBC агентлаг мэдээллээ. Сүмийг Тайваны засгийн газрын эрх баригчдын санаачлагаар бариулсан бөгөөд хурмын ёслол, гэрэл зураг авалт зэргийн тэмдэглэлт үйл ажиллагаанд зориулсан байна. Харин энэ сүмийг байнгын үйлчлэгэнд ашиглахгүй юм а. Нью-Йоркийн сэтгүүлд энэхүү барилгыг хайртай хосуудад зориулсан сандал агч навч шиг ихчлэн бичсэн байна. Шилэн төвлөний дизайныг хөлөө тайруулсныхаа дараа төлөвлөгөөд хурмаа цуцалж орон нутгийн сүмд амьдрах болсон нэгэн эмэгтэй түүхээс сэтгэвлэн бүтээчээ. Өндөр өсгийтэн сүмийг эх 2 дугаар сарын 8-ны өдөр аль ёсоор нээх юм байна. Гэсэн ч хүмүүс сүмийн эргэн тойронд очиж зурга татуулж хөвгөлдсөөр байгаа бөгөөд энэхүү өвөрмөц барилга олон хүний сэтгэлийг татаж байна.